Хөвсгөл аймгийн зурагчдын дунд Их Хорон болон Хот Хоёр нутгийн тухай мэдлэгийг шалгах Ирээдүйн эзэд тэмцээний жил бүр зохион байгуулдаг. Энэ жил аймгийн хэмжээнд 2000 гаруй зурагч оролцсон байна. 10 дахь жилдээ болж байгаа Ирээдүйн эзэд уралдаанд оролцохын тулд хүүхдүүд олон ном уншсанаар өрсөлдөж эртнээс бэлддэг. Энэ жил уралдааны тэргүүн байранд орсон хүүхдүүд Их Орныхоо түүх соёл, уламжлалтай холбоотой номнуудыг нэг бүрчлэн судалсан тухайгаа ярьж байлаа. Би одоо нам уншиж ингэж энэ Хөвсгөл аймгийн тухай мэдээлэлээ. Ер нь нөгөө Хөвсгөл аймгийн тийм богон чулуунгшөө Хөвсгөл аймгийн талаарх мэдээллийг илүү авах гэдэг юм асуулт өгдөг. Тэгээд бас өвөөгийнхэн тусламжтай бас интернетийн тусламжтай бас хариулсан. Ийм төрлийн тэмцээн уралдааныг тогтмол явуулж байх нь хүүхдүүдийн мэдлэг чадварыг хөгжүүлэхэд тустай. Ялангуяа төгсөг ангийнхны хувьд мэрэгжлийн зөв сонгоход нь суур мэдлэг чухал үүрэгтэй байдаг. Улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваа Сүрэн Хөвсгөл аймгийн төгсөг ангийн сурагчдад мэрэгжлийн зөв сонгоход юун дээр анхаарах хэрэгтэй тухай зөвлөгөө мэдээлэл өглөө. Энэ удаа мэрэгжлээ сонгох зугаа ерхий боловсролын сургуулаа төгсөж байгаа. Ерхий шалгалтаа өгч байгаа төгсхөнгийн хүүхдүүдтэй би уулзаж зөвлөгөө гэж юм дээр түшгэж одоо мэрэгчлээ сонгох ёстой юм тэр бүгд тэр нь одоо бас өөрийнхөө бодлоос хуваалцлаа. Энэ жил Хөвсгөл аймгийн хэмжээнд 700 гаруй сурагч ерхий боловсролын сургуулийг төгсөж байна.